Тэгээ саяны асуудалтай холбогдуулаад би бас нэг зүйл хэлчихье гэж бодож байна. Хин дорч хамт гишүүний. Ер нь энэ төрийн сонгуульгээ сая их хурлын дараа хэлчихлээ. Тэр нь зөвхөн энэ хувийн зардал мөнгөндөө байгаа асуудлаар ингэж ярьж болохгүй. Тэгж ярих юм бол одоо цаашдаа парламентийн гишүүдийг бараг цалин авахгүй боловлуулъя гэдэг байгаа шүү дээ. Хүн төрөлхтөн чи 1911 он хүртэл Английн парламент бол одоо цалин авахгүй байсан. Дандаа аристократууд уу ядхууртнууд татвар төлдөг хүмүүс энэ Европт ч нэ төрийн ажил хийдэг байсан багхгүй. Яг гэвэл би татвар төлдөг, би ядхуурт учраас гэж. Тэгээ төрийн ажлыг бол ингэж одоо зардалтай чирэгдэлтэй яг хуулиар нь явуулсан ихээр хариуцлагын үүрүүлэх гэж. А тэгээ таны хэлээд байгаа тэр Сумын озер гишүүний тухайд бол тэр бол улс төрийн хүчний хувьд бол боловсон хүчний бодлого байдаг. Сонгогчдынх нь ирэх ашиг хохирохгүй шүү дээ. Тэгээ үүнхээр тэр сонгогч нь та санаа зовоод байгаа бол тэр нийслэлийн хэсэг дарганыхаа хувьд тэр сонгид арилсан дүүрэгтээ яг ажиллах ажлын продукт төрөл байгаа юм. А үүнхээр та санаа зовоод үүнхээр тэр одоо саналийн хуудсны зардал гарна гэж шүү дээ. Тэр саналийн хуудсны зардал санаа зовоод байгаа бол тэрийг төлүүлэх нь үүнхээр нийгмийн хувьд маш чухал одоо таны хувьд үзээд байгаа бол тэр хүн төлчих л байх л та. Гэтэ ингэж болохгүй. Энэ дэр хувийн зардлыг төрийн юм руу оруулж ирээд тэгээ их хурлын гишүүний гишүүн болсон учраас сонгогчдын ирэх ашгийг хохироосон юм шигээр яриад байгаа байхгүй. Сонгогчдын сонгоны арилгын дүүргийн сонгогчдын ирэх ашгийг та хохирсон гэж яаж мэдээд байгаа юм? Тэндээс хин асуудал тавиад байгаа танд. Нэг асуудал энэ байна. Хоёрдугаар асуудал нь их хурлын дараад бас хэлэх гэж байгаа энэ их хурлын хяналтын төр ороогоо ажилтуулаач. Өнөөдөр би сонгуулийн юм ярих ясвартууны үед хүнд байна. Энэ хүмүүс ч гаднаас ирж чадахгүй гэж ярьж байна. Одоо гадаад гаццсан, бүртгүүлсэн, хүлээж байгаа хүмүүс байж байна. Дээр нь энэ гадаа одоо бас хүмүүс чинь цуглаад ингээд асуудал тавьж байна. Их хурл чинь хяналт шалгах механизм нь байна шүү дээ. Хяналтын төр ороо гэж баахан дарга нар орсон шүү дээ. Тэр хэд маань ажиллал байж чинь эмгтээчүүдийн бүлэг нь ганцхан шаардлага тавьлаа гэж тэний шаардж байгаа нь сулхан дугуйраа цоцордог. Төр ороо чинь цар тахлын хуулийн биелэлт нь хяналт тавь. За үг хэлчлээ дээ. Сквадрик шүү. За одоо